Тэрний юу гэж жаман дооч. Гарын жил өлч. Аа манай шоу гэж нарийн зөвлөгөө өгч шүү дээ. Алхаж болно гэж шүү. За. Гүйгүйлэн бэр. Хүнтэй сууж айлын бэр боллоо. Би айлын утган охин. Нөхөр маань голонд залгах хүний багхүү. Амьдрал үзээгүй бүсгүй. Гэнэн хөнгөн мөрөөдөлтэйгээр анх хадны босхи. Би хатмод маань ёс төртэй настай хүмүүс байлаа. Тэр үед би юу гэж бодож байсан гэж эдэн таалагдах гэж чичирч жижигрэхгүй үнсэн хуйлаар ологцсон эрхээ эхлэн эмхтэй эрхтэй хүмүүс тэгш байна. Тэгхийн тулд тэнцлийн хурц хэлбэрийг сонгоно. Хэрвээ нөхөр маань надаас өөр эмэгтэйг эгцлэн харах юм бол амьдрал тэгээ өнгөрөө. Гэсэн ухааны юм энэ бүгдээ суулгачихсан толгой сэтсэн сөрхий хүн байлаа. Эхэндээ ч яах вэ? Хоёр гэрийн хооронд ирж очиж ихийгтэй манайд байдаг байв. Харин нэг өдөр хадмууд маань хатаг яндар хамаатан санаа дагуулж ирээд тусад нь гарах ямар ч яриа хэлцэлгүйгээр гертэн аваачхан тэр. Би хэдийгээр айлын эх тэнх охинч гэлээ амар үл хийгээд өгөхгүй бол ангайгаад сууж байдаг ажилгүй арчаагүй хүн биш гэж өөрийгөө боддог байв. Хяссан юм шиг анхны сорилтуудд нь бүтэрчихсэн. Горил зоох гэж нялцайлгав. Төвнийгээ хэрчих гэж нэ гэж хоорондоо наалдуулаад. Бууцны мах амтлах гээд давс хий. Исэн чихэр нэмж хийгээд арч бослох гэж ингэж гурилыг нэгтүүлж түлээд миний бодис нэхэлэх үү? Хадам их яах вэ? Хүний их болсон хойно арга нь барагдсан царайгаан муу чаддгүйсэн. Харин хадам аав дурггүй. Эсвэл ууртай байгаа мэдэгдэхгүй. Амс амдах юм бол үйл ажил гэрлүүгөө бүхэд бэлдээд байлаа. Тэр гэрт миний талын хүн ганцхан нөхөр маань юм шиг санагдаж өөрөө ч мэдэлгүй орж гарч даагастай. Иргэдэл ариун цэврийн өрөө орохт нь тагж ордоггүй байлаа. Анхны хүүхэд маань төрлөө. Хүүхдээ үлгэдэхөөс эхлээд надад мэдэж чадах зүйл таач байсан. Найтайхад ханаа төрчлээ. Нялх хүүхдийн хэвийн өтөмжил шингэнийг чацсан алдаад байна гэж сүржиглэж байгаа нь хүүхний сүгэ татруулчихв. Өглөө эрт босч хүүхдээ гаргасангүй гэлтэн байроо харамлаж дургуйцэн. Анх айлгил зохиож байхад ээж маань цугж уурлаж цугтаа эгэж байгаарэ гэснийх нь яг эсэрхээр цугч инээж цуг уурлсаар. Ингээд нэг өдөр нөхөртэйгөө хадмууд тайхан бүгдтэй нь муудалцлаа. Муудалцсан гутал өөрийн гэсэн юм ганц муу зүгэндээ чирж аваад гүйлээ шүү. Яг гэртээ орхоос дөнгөж амжиж нөхөр маань барьж ав. Гэвч энэ явдал хэд хэд давтагдлаа.
бас хөлийн хурд хүчээр авч болж өгөл гүч гээл. Боломж гарал муудалцчих гадл. Бүр нөхөртөө баригдлгүй хэд хэдэн удаа гэрте орсон гэж. Харин аав минь манайд зарчхаар гүгэд ирдэг нэг мөр байсан. Энэ охин тэр мөр хоёр адилхан юм. Аанаас гараад гүмэр санагдавч төрсөн гэрээсээ өөр хайчих хэлээд юм. Ингээд гэртээ хэд хоногоо хадмууд маань ирээд за альчих. Гүйч гэртээ хайрчих. Гэл гой. Гүйж ирээд гойлгож буцаад хэсэгтэл нэр хүндтэй. Ингээд нэг гүйж нэг ирж нэг буцсаар нэг мэдхэд гурван хүүхэдтэй болчихсон байлаа. Ам бүлийн тооны мэдхийн хэрээр авчгүй ачаа тэлж мань ихсэж араас үсгийн дарам нэхэх хөлийн хурд саарчм. Нөхөр маань гойж говших нь багсаад ирэхийн хэрээр би ааш онгоо татан гүөхөө болчихсон. Үнэнээ хэлэхэд гоохан болоод ирмэгцэн гүрх юм болчихсон. Ингээд гүй гүйл хочтой бэрби суугуул болж хувирхан тэгээ. Суугуул болсноос хойш ажил хийж сурч хадмуудынхан аялагч аялал сурлаа. Эмэгтэй хүн гэдэг чинь өөрийгөө бодох биш, өрөөлийг бодож инхэл донхол амьдралын ивэс чичээс болж яв учиртай юм билээ л дээ. Хадмууд маань юухан хэлхэн дээр миний гарыг хараа зогсохгүй. Бүр өөр хүний хоол цай хоолойг нь давхаан байсан юм да. Нэг өдөр байгуулгынхаа зугаалханд явсан нөхөр маань савтай ус буцалгагч чихэр барьсаар орж ирлээ. Харин өнөөдөр байгуулгынхаа холын зайн гүлтэн авар боллоо. Энэ чинь яахаггүй чиний минь гавья. Чиний минь минийхийн дасгалжуулагч билээ гээд намайга хөөрхөн явуулаад шагналан гард уусан юм да. Баярлалаа. Насанжир бол баярлалаа. Гүй гүй л үү. За дараагийн оролцогч. Бидрийн баяр сайхны үеийн үрийн төлөөс. Хайрхан уулзах клубээс Багрын номер 1.